Орон төр хэрэгцэгчтэй амны үйл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид эдийн засгийн хөгжлийн дэд сайд төвдөнд оржиг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн дэд сайдын ажлын чинь би одоо парламент эсгүүлчийн хувьд хөндлөнгөөс ажиглаад явж идэг л да. А гэхдээ одоо сүүлийн жилүүдэд таны одоо энэ улс төрийн албан дахь карьер нэлээд хурцтайгаар өсч ирсэн шалтгаан энэ нууц нь юу нада байна? Таны магадгүй бас ардаа нэг татаастай юм биш үзээ гэсэн юм хардлага надад бас байдаг л да. Анх төрийн албанд ороход надад бас боломж тохиолдсон. Тэгээ өмнө нь бол хувийн хөвшлийн байгууллагт 10 гаруй жил бол ажилласан. Хувийн бизнесийн салбарт хувийн хөвшлийн байгууллагт эргээд энэ төрийн байгууллагт орж ажиллахын боломж нь гарсан. Тэгэхээр бусдаа яг л нэгэн адил хуулийн дагуу шаардлагын одоо шалгалтаа өгөөд төрийн албаны шалгалтаа өгөөд тэнцээд ингээл шалгалтантаа тэнцэл ингээд орсон байж байгаа. Сангийн амнд анх ороод нэхлэн бодох бүртгэлийн бодлогын газрын даргаар болол жил гаруй жил ахс ажилласан. Түүнийхээ дараа сангийн амны төсөв хөрөнгө оруулалтын газраар газрын даргаар болол 5 жил гаруй болол ажилласан байж байгаа. Сангийн ам бол боловсруучин сайттай ийм байгууллага маш олон залуучууд чадалтай чадвартай сайн залуучууд их байдаг. Энд энэ байгууллагын одоо хамт олонд орж өөрийгөө сурцалж тэр олон чадварлаг залуучуудын дунд бас яг л төгсөг л өрсөлдөөнд одоо карьерийн өрсөлдөөнд тэр бол цэвэр тийм байдаг. Тэр соёл бол энэ дунд орж бас төрийн албанд одоо чанагдаж ингэж одоо өөрийгөө хүн болгож ирсэн нь бол бас их том давуу тал гэж харж байгаа. Ингээд ямар нэгэн татаас байгаагүй. Тийм татаас бол байгаагүй. Төрийн албаны дунд чатнаас орсон. Энд ийм ажлын байрын боломж байна гэдгийг бол харсан. Тэгээд өөрө саналаа өгөөд шалгалтантаа тэнцээд яг л төрийн албаны журмаар нь яваал тэнцээд ажилласан. Таны сангийн яамд ажиллаж байгааг би анзаарсан л да. Тухайн үед бол та чинь төр хувийн хөвшлийн түншлэлийн хууль дээр нэлээд онцолж ажиллаад байх шигсэн. Энэ хууль ер нь эдийн засгийн өргөжүүлэх асуудал дээр бас тодорхой нэг зам нээж өгсөн гэж хараад байгаа л да. Тэг яг улсын төсвийн бас нэг шинжилэлийн ажлуудыг бол тэндээсээ бол эхэлж харж хийж эхэлсэн. Одоо хэдэн мянган 10 хэдэн мянган санал одоо дан энэ цаасаар ирдэг. Тэрийг одоо нэг 10-10 дахь мэрэгчлэлтэнгүүд боловсруулж бүгдээ нь одоо ингэж боловсруулж ажилдаг. Ер нь ингээл 10 гаруй 15 6 мянган санал бол ирдэг. Ер нь 20 гаруй их найдын санал орж ирнэ. Одоо төсөв одоо орж ирэхдээ зэрэгцээл тийм одоо 15,000 санал цаасаар орж ирдэг. Тэгэхээр ерөөс олон сарын хугацаанд ингээд цаг наргүй хонж өнжиж ажилдаг. Тэгжээж одоо энэ боловсруулж ингээд зөв төлөвлөлтүүдтэй гаргаж ирж. Тэгэл ерөөсөө нэг тухайн үед бол төсвийн орон зай хөрөнгө оруулалтын шинэ хөрөнгө оруулалтын орон зай бол нэг 300 тэрбумд байсан. Тэгэхэд одоо 20 их найдаас 300 тэрбумын хөрөнгө оруулалтыг боловсруулж гаргаж ирэх бол ажил бол их бүх салбаруудын тэгш одоо асуудлуудыг хангах хэвээр. Гэхдээ эренбилж хамгийн нэгдүгээрт аль салбарууд дээр хөрөнгө оруулалт хийх үү? Энийг эренбилж ингэж тооцдог бас. Тэгээд энэ бол маш төвхтэй юм асуудлууд байж. Их сонь тоо байл да. Та сая хэллээ шүү дээ. 20 их найдын одоо 15,000 санал орж ирэхэд тэндээс одоо төсвийн одоо боломжтой тааруулаад 300 тэрбумд нь багтах саналыг л одоо үлдээгээд тэрийг одоо их хурл руу оруулдаг гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ дотор мэдээж та одоо ач холбогдлоор нь тухайн хөрөнгө оруулалтын чагсаалтыг бол эренбэлдэг байх л та. Тэгэхээр магадгүй ямар нэгэн байдлаар гэдэг юм тийм танил тал найс нөхөд одоо намын харьяалт гэдэг юм уу иймэрхүү байдлаар нэг лоббидх асуудал үүсдэг юм шив. Тийм одоо гуйлт гэдэг юм уу хүсэлт юм уу шахалт орж ирдэг үү? Гэхдээ яг хоо тийм одоо лобби одоо шахалт дээр бол байхгүй. Гэхдээ байгууллага болгон саналаа өгч байгаа салбарынхаа ажлуудыг чухал ажлуудаа явуулахын тулд бол ингээд бүгд л санал дээр ингээд анхаарч ажилладаг. Энэ эргээд бол энэ маш их олон ажлуудыг зөв төлөвлөө, зөв хөрөнгө оруул, зөв санхүүжилтийг хийх дээр бол эренбилж ажиллах нь бол зайлшгүй чухал гэдэг. Тэгээд эргээд энэ ажиллахад бол энэ өөрөө их маш их цаг хугацаа, маш их техник юм ажил бол шаарддаг ажил байна. Тэгэхээр энэ дээр аргачлал боловсруулсан. Одоо их таны сайнны асуултан дээр яг олон улсын жишгт нийцсэн аргачлалыг боловсруулж, хөрөнгө оруулалтын төлөвлөлтийн аргачлалыг боловсруулсан. Захим системийг үүнийхээ давуу боловсруулж ажиллаж байна. Тэгэхээр одоо бүх саналууд ингээл цаасаар ирдэг. Тэрийгэ захим системээр
илгээгээд цахим систем дээр илгээхдээ одоо шалгууруудын заагаад өгсөн зураг төсөвтэй байх хэвээр газрын асуудлууд нь шийдэгдсэн байх хэвээр ингээд хит хитэн одоо зайлшгүй шаардлагатай энэ ер асуултуудыг тавиад ингээд цахимаар ингээд өөр аянд ингээд шүүгдээд нөгөө шалгуур гүйтэн ингээд үлддэг. Тий 15 6 яг энэ цахим систем аргачлалыг хэрэгжүүлээд эхлэхээр 15 6 мянган санал чинь яг ингээд цахим системээр ингээд ороод ингээд шүүгдээд ирэхээр 1000 гаруй санал болж орж ирж байна. Аа за. Тэгээд энэ өөр өөр дүн харагдаад эхэлчихэ. Тэрэн дээр яг зайлшгүй тухайн жилдээ онцлогтой салбаруудыг одоо эренбилж оруулдаг. Тэгээд эргээд энэ аргачлалаар тухайн аймгийн сумын орон нутгийн одоо хүн ам сургуулийн насны хүүхдийн тоо тий. А тэнд тэр аймаг суманд одоо сургууль хэрэгтэй юу, эмнэлэг хэрэгтэй юу, эсвэл тэнд гүүр барих хэрэгтэй юу, зам барих хэрэгтэй юу гэдгийг тэр аргачлалынхаа хүрээнд авч үзэж ингэж хуваарлалдаг. Тэгэхээр яг хэрэгцээтэй газар нь зөв хэрэгцээтэй өрөнгө оруулалтыг төлөвлөдөг юм. Аргачлалыг боловсруулах цахим системийг хэрэгжүүлсэн гэж. Тэгэхээр та одоо ингээд урд нь бол 10-р жил одоо дандаа хувийн хөвшилт гүйцэтгэх захирлын хэмжээнд ажиллаж исэн учраас тэр хувийн хөвшилт ажиллаж исэн бизнес салбарт ажиллаж исэн туршлагаа одоо магадгүй төртөө яаж холбох вэ гэдэг энэ гүрэг л энэ хуулиар төр хувийн түншлэлийн хуулиар одоо зохицуулах боломж байна гэж гарцыг харсан юм байна гэж харлаа тийм. За яг тухайн үед одоо яг төсвийн сахилга батны асуудал маш чухал. Тийм. Өндөгдөж тавьсан байсан. Манай улсын бас 16 он гэхэд эдийн засгийн бас уналтаа шитсэн. Гадаадын өрөнгө оруулалт сүлийн нэлээд олон жил бас ингээд хомигдсан. Төсөв өөрөө хомигдсан. Хүнд нөхцөлтэй байсан. Тэгээд тухайд бол олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдаад, засгийн газар хамрагдаад олон ажлуудыг хийдэг бас. Төсөвт багтахгүй ажлууд нь концессор хэрэгжүүлээд ингээд явцсан. Нийтдээ 60 гэрээ байгуулагдсан концессийн гэрээ. За 40 нь бол шууд төсөөс эргэн төлөгдөх нөхцөлтэй ийм гэрээ. 20 нь бол бариад ашиглаад одоо хувийн хөвчлийн хөрөнгө оруулалт хийгээд эргээд урт хугацаанд одоо төрд буцаад шилжүүлэх ийм төслүүд байж. Тэгээ 2.1 их найдыг үр өссөн байна гэсэн үг. Тэр гэрээгээр. Тэр хэр хугацаанд одоо ийм концессийн үр өссөн гэсэн үг. Тэгэхээр тэр гэрээ бол сүүлийн нэг 14 5 оноос ахвалал хийгдсэн гэрээнүүд концессийн гэрээнүүд байсан. Эргээд тэр нь өөр асуудал үүсгэж төсвөлтөөр маш их дарамтууд үүсгэсэн. Орон зай байхгүй болсон ийм үе байсан. Тэгэхээр энэ концессийн үр төлбөр одоо ч гэсэн төлөгдөл явж байна. Одоо хэр багассан бэ? Одоо л нэг хоёр төсөл үлдсэн байна. Ер нь бол нэлээ ихэнх нь бол төлөд одоо нэг 200 гаруй тэрбум төгрөгийн өргөлдсөн болоо. А тэр нь эргээд зайлшгүй одоо нэгдл гэрээ байгуулцсан. Ажлаа хийсэн бол мөнгөний төлөх хэрэгтэй ийм л асуудлууд байдаг. Учираас энэ төр хувьчлалын түншлэлийн тухай хуулийг бол шинээр байгуулад энэ эргээд төсвөөс шууд төлөгддөг энэ нөхцлүүдийн байхгүй болгоод шууд хоригдсан байж. А тэгээ яг олон улсын жишгийн дагуу ерөөсөө сайн төслийг яг эдийн засгийн ач холбогдолтой ашигтай үр ашигтай ийм төслийг гаргаж ирж хэрэгжүүлэх энэ өөрөө эргээд төр бүх юмыг өөр дээрээ ингээд дандаа авч явах гэдэг байдаг. Одоо зам, төмөр зам, эрчим хүч, нийтийн тээвэр, тэгээд сүл одоо нийтийн төрийн үйлчлэгэнүүд гэж байна тийм. Эмнэлэг, сургууль, одоо хот тогтцолт, зам гэрэлтүүлгээс ахуулаад засгийн газрын автобаз хүртэл одоо төр өөрөө хийгээд байх шаардлагатай тийм. Барилгуудын засвар арчлалт болон одоо хоол хүнсний одоо хангамжийн асуудлуудыг хүртэл төр өөрөө ингээл хийгээл ажид баах ингээл төрийн өөрөө данхаагаал төрийн албаагчд их болоод байна гэдэг ихэнх нь төрийн үйлчлэгээний албаагчд байдаг. Тэгэхээр төрийн үйлчлэгээний албаагчд өөрсдөө тусдаа одоо үйлчлэгээний компани байгуулад бүхэл энэ асуудлуудыг одоо аваад явъя гэдэг ингээд цас төртөө гэрээ хийгээд урт хугацаанд ингээд аваад явах боломж нь байна. Тэгэхээр олон улсын жишг нь бол тийм байдсан биз дээ тийм. Ерөнхийдөө төр бүх ачааг үүрхгүйгээр хувийн хвшлэрийг хилгээд тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлээд тур тухайн хувийн хвшил бас гаргасан зардлаа өөртөө нөхөж авах боломжийг шгсэн давхар гаргаж өгдөг юм биш үү тийм. Давхар гаргаж өгнө гэсэн үг. Тэгэхээр энэ өөрөө эргээд хувийн хвшилд урт хугацааны бизнесийн оронд бизнестэй болох
болгож ийн гэсэн үг. Эргээд төр баахын юм хийгээд идэгэд одоо хувийн өвчлөлтөд шин зах зээлийг нээж өгч одоо дэд өвчтсийн салбар руу, төрийн үйлчлэгээний салбар руу хувийн өвчлөлийн ороод энийг төртөг урт хугацаанд гэрээ байгуулад хамгийн гол зарчим бол төсөвтэй ачааллахгүй, өрийн асуудлууд үсэхгүй, төр эргээд эргэнд одоо дэд өвчтсээр тавьж өгөх ёстой. Эмнэлэг сургууль цэцэрлэгийн үйлчлэгийг нь үзүүлэх хэрэгтэй. Энэ үйлчлэгийг хувийн өвчлөөр гүйцэтгүүлнэ. Аа, хувийн өвчлөл нөгөө талдаа ашигтай ажиллах боломж нь олгож. Аа, нөгөө талдаа гурав дахь талдаа ард иргэд олон нийт шудраг одоо үн тарифын хувьд зөв тогтсон төрийн чанартай үйлчлэгийг авах ийм боломж нь бүрдэж байгаа. Тэгэхээр энэ төрийн үйлчлэлийн түншлэлийн тухай хууль бол яг энэ зарчим дээр л тулгуурлаж хэрэгцсэн хууль гэж. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яам бол томоохон төсөл хөгжлийн одоо хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлж харьцдаг гэдгээр онцлогтой шүү дээ. Ерөн зүгээр миний анзаараад их зарим том төслүүд бас жоохон гацаад байна уу гэдэг зүйл анзаарахдаа тань л та. Тийм үү толгой. Тэгээд эдийн засгийн хөгжлийн яам одоо гол бодлого бол эдийн засгийн хөгжлийн яам урт хугацааны Монгол улсын урт хугацааны бодлого алсаар 20-50 тэгээд дунд хугацааны бодлого засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр үүнтэйгээ уялдууллаад жил болгоны улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө гэж боловсруулад энэ баримтч явсаг хурлаар хууль болгож батлуулад үүнийхээ араас төсөв нурдаг. Энэ хүрээндээ бол эренбилж өгдөг гэж. Тэгэхээр одоо шин сэргэлтийн бодлогын хүрээнд нийтдээ 94 том төслийг хэрэгжүүлэх юм бодлого бол батлагдсан байж байгаа. Эдийн засгийн хөгжлийн яамнаас хамгийн нэгдүгüүрт одоо эдийн засгт одоо үр өгөөж өгөх төслүүдийг эренбилж одоо хамгийн түрүүнд хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ нь болохоор одоо бомбт руу чиглэсэн бомбтын өргөтгөл шинжил одоо экспортыг чөлөөтэй гаргах, экспортоо тэлэх энэ бодлогыг хэрэгжүүлэхин тулд бомбтуудын шинжилгээ хэрэгжүүлж байгаа. Одоо автоцам, төмөр зам, эрчим хүч энэ төслүүдэд хамгийн нэгдүгээрт эренбилж хэрэгжүүлэхээр тусгасан байж байгаа. Бомбтын шинжилгээ ажлууд бол маш сайн явж байгаа. Гашуун сухад замын шивээ хөрөн одоо боршоо гэдэг энэ бомбтод бол одоо үр дүнгуудтай гараад ингээд өргөтгөөд ингээд бүх бомбтой шинжилгээ ажлууд бол сайн явж байна. Үүнийг холбосон дэд үтцсэн төмөр замын асуудлууд бол өнгөрсөн хугацаанд бол сайн хийгдлээ. Тийм. Ханд Монгол ашигланд орсон. Ер нь бол ингээд ковидын хүнд үе байсан ч гэсэн засгийн газар гараа өмхөө зүгээр суугаагүй. Энэ дэд үтцсэн бомбтуудын шинжилгээ ажлуудаа явуулсан. Дэд үтцсэн төмөр замын 900 гаруй километр автна төмөр замаа бол барьж байгуулад ингээд экспорт бол зогсоохгүй ингээд аваа явьчихсан. Үүнийхээ ачаар одоо эдийн засгийн өр өгөөж нь бол сая 23 оны эдийн засаг бол маш сайн үзүүлэлттэй гарлаа. Тэгэхээр ялангуяа энэ нүүрсний хулгай гарсан асуудлыг бол танаа яам бас онцолж анхаарад энэ эрдэнэс 5 тоглоо компани дээр бас бүр их төлөөлөгч томилоод баг жил хасуулч уу. Тэгэхээр энэ хугацаанд ер нь одоо энэ компани дээр үссэн зөрчлийг ер нь арилгаж чадв. Өнгөрсөн хугацаанд энэ дээр маш том асуудал үүссэн байсан. 22 онд эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдсан. 22 онд Хөрлөлтөр сайд эдийн засгийн хөгжлийн шатар сайд эдийн засгийн хөгжлийн шатар томилогдоод ирэхэд эдийн засгийн үзүүлэлтүүд бол нэлээд муутцсан. Одоо инфляц бол 16% хүрээ төссөн. Валютын нөөц 2.4 тэрбум буутсан. Төгрөгийн ханшаа алдсан. Ийм нөхцөл байсан. Тэгээд энэ нөхцөлөдүүдийг дүн шинжилгээ хийгээд валютын нөөцийг ихсгэх одоо засгийн газрын 362 дугаар тогтоолыг гаргасан байж 22 оны 10 дугаар сард байгаа. Энэ хүрээндээ бас нууцаас гаргаад ихсэн. Энэ хүрээндээ засгийн газар дээр асуудлуудыг танилцууллаад тэгээд гэрээнүүдийг нууцыг ил болгосон байж байгаа. Офтек гэрээнүүдийг бол ахиж хийхгүйгээр ингээд зогсоолсон. Заримыг нь бол цуцалсан. Эргээд худалдааны гэрээнүүдийг бол ил тод болгосон. Экспортоо гараа бүтээгдэхүүнээ борлуулад өгдөг орж ирж байгаа валют нь байхгүй байгаа гэдэг. Эргээд валютын нөөц нь багасаад өгдөг. Ханшаа алдаад бусад инфляц нь ингээд өсөд өгдөг. Ийм асуудлууд байсан. Яг энэ төр асуудлуудын хөндөд Эрдэнэс 5 тоглоо компанид бэт томлоод ажилласан үр дүнгээ бол маш сайн үзүүлсэн. Компанид дотоод засаглалын асуудлуудыг сайжруулсан. Эргээд экспортыг нэмэгдүүлэх хүрээнд одоо гал,
галийн байгууллага, хэлийн бомбтын байгууллагууд, төмөр зам, тээврийн компаниудын уялдаа холбоог сайжруулах, тэгээд энэ хил нэвтрэлтийн асуудлуудыг ухаалаг системүүдийг бүртгүүлжүүлэх, худалдааны экспортын гэрээнүүдийг цахим системийг тухай үед хэрэгжүүл бий болгоод гэрээнүүдийг бүгдийг цахимжуулсан байж. Бүгдийг цахимжуулаад эргээд тээврийн гэрээнүүдийг араас нь дахиад бүх тээврийн гэрээнүүдийг цахимжуулсан. Тэгээд ингээд үзэхэд ингээд харахад бол ямар их талд эдийн засаг байсан нь бол харагдчихсан. Зөвхөн одоо экспортын гэрээнүүдийг одоо цахимжуулаад эрэхэд бүх гэрээ худалдаа бол ил тод болж эхэлж байна. Энэ үрэндээ одоо 50 сая тонн нүүрсний экспорт гарахад улсын төсөвдөр АНАТ-ийн татварын орлого 1 их найдаар давж байсан байж төлөвлөснөөс. Тэгэхээр 1 их найдын зөрүүгээр тэр хэмжээгээр л одоо хулгай байсан болж таарах гэдэг шүү дээ. Тэгэхээр цаана тэмэл одоо далд гэрэл байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энийг ил тод болгосноор юм 7 хоног болгон засгийн газар дээр энэ асуудлуудыг танилцуулж явдаг байсан. Сүүлдээ 2 хоног болоод ер нь сар болгоо ингээд танилцуулдаг. Одоо ч гэсэн цаашдаа энэ валютын нөөцийг хэсгэх ажлыг бол цааш нь өргөжлүүлж завч үзэх ёстой гэдэг юм явж байгаа. Тэгэхээр 50 сая тонн нүүрс гэдэг бол яг ганцхан өнгөрсөн жилд одоо ийм огцсон их хэмжээгээр гарсан шүү дээ. За яг одоо ингээд 50 саяд нэг их найдын зөрүү гарч ирсэн бол 20 30 саяд бол нэг 500 тэрбумын зөрүү гарч ирсэн юм гэсэн ийм тойм тол харагдчихын л та. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд нүүрсний хулгаанаас одоо алдагдсан боломж гэдэг ихэр 40 их найдаар хэмжигдэж байна. Энэ бол нэг 10 жилийн одоо хугацааны ийм алдагдсан боломж гэж яригдаад байгааг таны эдийн засгийн хөгжлийн яам бас тодорхой хөндлөнгөөс тооцож үзсэн үү? Тооцооллуудыг бол банк хийж засгийн газар дээр танилцуулж явж байгаа. Одоо үр дүнгийн зөвлөлт 23 оны эдийн засгийн одоо гарсан үр дүнг хараад үзэхэд валютын нөөц одоо түүхэн данх удаа 5.2 тэрбум амрикт доллар төрж байна. Тийм ээ. 3560 төгрөг хүрээдсэн одоо төгрөгийн валютын ханш 3300 одоо 70 хүрч одоо айжмар бууж эхэлж байна. Инфляц одоо 7% төрж бууж байна. Өшөөч цааш нь буулах шаардлагатай. Ингээд аваад үзэхээр цаашид төсөвдөр ирж байгаа орлогууд тийм. Төсөв 2 их найдаар давж байсан байж байгаа тийм. Тэгээд эргээд энэ орж ирж байгаа энэ талд эдийн засгийг одоо ил олгосноор бид одоо цалин тэтгэвэр тэтгэмжээд одоо үе шаттай нэмээ хийж өнгөрсөн 23 онд гэхэд 50% хүртэл нэмсэн байж байгаа. 24 он гаргаад дахиад ингээ үе шаттай нэмээд явж байгаа. Ерөөсөө л энэ талд эдийн засгийн гаргаж ирсэн ерөөсөө үр дагавар нь бол ерөөсөө энэ. Одоо нүүрсийг зөвхөн аман дээрээс нь 70 доллараар нэг тонныг нь одоо зардаг байсан бол одоо тэр тээвэрлэлт болон хилээр гарч байгаа үн нь арай 3-4 дахин нугарчдаг байсан байлээ шүү дээ. Тэгэхээр одоо бол хилийн үнээр одоо тэр төсөвт орлого нь орж ирж байгаа учраас тэр хэмжээгээр төсвийн орлого огц одоо таны хэлснээр 2 их найдаар давж бийлэхэд бас нөлөөлсөн баг тийм. Нөлөөлөхгүй яах. Одоо зүгээр шууд биржийн даваа тал бол ерөөсөө энэ үү. Чөлөөтэй зах зээлд одоо худалдаж авах шууд компанид очиод ингээд гэрээ байгуулцдаг. Гэрээ нийл тод өч тээ. Ямар хэмжээтэй, ямар нүүрс одоо авч байгаа гэрээ нь. Эдийн засгийн хаан ойлгомж. Бирж бол ил тод. Тий. Одоо 1 тонн нүүрсийг 80 доллараар гэрээ байгуулж авчихсан бол биржээр 180 долллараар зарах. Зарч. Эргээд энэ өрсөлдөөний зарчим орж ирж байгаа. Тэр зарласан нүүрсэн дээр компаниуд орж ирж өрсөлдөж байгаа. Тэгэхээр дээдл нь 36 одоо дуудлага худалдаа үнэ хайлцал явагдсан байж. Тэгээд Монголын нүүрс бол үнгүүтэх гэжсэн бол харин ч үнд ороод нөгөө үн хайлцаад хин илүү үнд хэлсэн л одоо худалдаж авах эрх үүсэж байгаа шүү дээ. Яг зөв тэгж байгаа. Тэгэхээр зөвхөн анхны одоо санал болгосон үннээс дунджаар ингээд аваад үзэхэд бол 10% дандаа өсөлттэй борлуулалтуудыг хийсэн байж. Зөвхөн 10% үнийн дүнгийн өсөлтөөс авахад 380 сая Америк долларын орлого зөвхөн тэр өсөлтөөс нь нэмж орсон. Уурлах хөдөлгөөр анх одоо зарлагдсан үнээс хамгийн багадаа 10% өсөж зарагдчихсан биз дээ тийм. Тэгэхээр энэ хэрээр л эдийн засаг өсөж байгаа. Эргээд эдийн засаг
эрүүлж чинь гэсэн үг. Тийм ээ. Тэ эрүүлж чинь. Тэр өнгөрсөн хугацаанд яг бомбуудын чадвар нэмэгдээд ирэнгүүт тэр хилээр одоо ингээд 100,000 одоо нүүрсний машин хоосон гарсан гэдэг тийм одоо худлаа тоо бичлэлт байхгүй болж ямар ч гэсэн одоо бүртгэл тооцоо бол маш нарийн болж хяналт бол сайжирсан. Маш нарийн болсон байж. Үзэж болно. Одоо бомбын шинжилгээ одоо бүх гэрээнүүдийг захин гал татврын захим системийг бүрдүүлсэн байж байгаа. А үүн дээр бүх гэрээнүүдтэй бол бүртгэгдсэн. Дээрээс нь тээврийн гэрээнүүдийг бүртгэгдсэн. Одоо нүүрс тээврийн экспортод гарч байгаа автоверийг явахад ухаалаг системүүдийг одоо энэ 5-6 сараас одоо ингээ ашиглалтанд ороод эхлэхээр байгаа. Энэ нь өөрөө нүүрс тээврийн машинуудаа бүртгээд ачигдсан бүртгэлтэй машинууд бол ингээ автоматар гарна. Тэгэхээр бүртгэгдээгүй машин бол гарахгүй гэсэн үг. Цааш хаалга нонгохгүй. Тэгээд эрентхийн тоног төхөөрөмжүүд бол сайжирч тавигдчихж байгаа. Тэгэхээр хүнээс хамааралгүй. Одоо жишээлбэл тэр галын байцаагчийн үзмжээр биш. Тийм үү? Шууд нөгөө нэг тэр ухаалаг систем нь өөрөө ингээд энэ хянаад гарахгүй байх боломж гарч ичих гэсэн. Яг зөв. Тэгэхээр нөгөө галын байцаагчтай цугаар бүртгээлтэй бүртгэл явуулаад тэгэхэд нэг жолооч гоо гэж бүртгээлтэй нүүрстэй машиныг нүүрстэй дугаар ингээд 120 км очир үсцэн гэхэлээ. А тэр нь яг хөө тэгэл олон шалтгаан байдаг. Гэхдээ тэр очир бүртгэл явуулах галын байцаагч нь бүртгэл маш их тийм цаг хугацаа шаардсан удаашруулах юм асуудлууд үүсдэг байсан. Нэг жолооч машинаасаа 7-8 удаа бууж гүйж очиж бүртгүүлж ингэж гүйж очиж яадаг. Тэр хэрээр л одоо удаан байсан юм ба штэ. Тэгэхээр одоо бол энэ цахим хяналт орчхоор ямар ч гэсэн маш хурдан одоо тэр очир үүсэхгүй байх боломж байна. Очир үүсэхгүй байх дээрээс нь яг үнэн зөв бодтой бүртгүүлжүүлэлттэй асуудлууд маш сайн явагдана. Дээрээс нь уулуурхаан бийрж хэдийн хэмжээний одоо бүтээгдэхүүн борлуулж байгаа нь бол ил тод нэлттэй явагдана. Эргээд энэ талд эдийн засаг өөрөө ил болж гарч ирж байгаа гэсэн үг. Тэгээд эргээд энэ эдийн засагтаа бол маш сайн эрэг нөлөөнүүдийг үзүүлж байгаа гэсэн үг. Тэгэхээр төрийн өмчлөлт компаниудын гаргаж байгаа уулуурхаан компаниуд уулуурхаан биржээр одоо бүтээгдэхүүнээ борлуулж байгаа. Саяхан өнгөрсөн 2 өдрийн өмнөөс ЦСЭК альбиасаар уулуурхаан биржээр борлуулж эхэллээ. Ингээ араас нь одоо алт, жонш гэдэг ингээ бусад металлуудыг бүртгэлжүүлж одоо уулуурхаан биржээр борлуулж эхэлж байна гэсэн үг. Тэгэхээр нүүрсийг биржээр зарж эхлээд одоо жил хасын хугацаа өнгөрч ингээ хараад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд бол ямар ч ихсэн нэг 6 сарын хугацаанд л одоо нийт одоо баг бүтэн жил олох орлогыг бол баг 2 ноголцсон гэж би сонсч ирсэн юм байна. Тэгэхээр энэ хэмжээгээр л одоо нүүрсний одоо хулгай гэдэг юм уу тийм мап бүлэглэл байж ээ гэж анзаарч байна. Тэгээд одоо цаашдаа бол тэр зэс бусад өнгөт металлуудыг ч гэсэн биржээр зардаг болж гэж юм гэхээр бас энэ хэмжээгээр бас төсвийн орлого бас хэд дахин тэлэх боломж харагдчихэв тий. Ер нь бол тэгнэ. Энд дээр яг өрсөлдөөний зарчмаар өнөө хувьд бол зах зээлийн зарчмаараа өрсөлдөж үн тогтно. Дээрэс нь одоо экспортод гарч байгаа бараа бүтээгдэхүүний хэмжээ бол яг ил тод нэлттэй болно. Тэгэхээр миний сонсож байгаагийнх биржээр бол одоо нийт гарч байгаа нүүрсний нэг 30% л зарж ин гэж би сонсож байсан. Одоо тэрийг нэмэгдүүлэх боломж байна уу? Одоо бол 100%. Үгүй зөө. 100%. Аа, хууль хэрэгжиж эхэлсэн. Хуулиараа. Тэгэхээр яг нь өмнө нь одоо бүтээн байгуулалтын ажлууд руу офтек гэрээгээр нөө бартрал бараг одоо эхлээд урчлага яваад бүтээн байгуулалтуудаа төмөр зам тэгэл бусад энэ нүүрс байжуулах үйлдвэрүүд ч гэдэг юм уу тэгээд энэ ажлуудаа хийгдцэн гэрээ нь бол нүүрсээрээ төлбөрөө төлөөд байна гэсэн. Аа, зээлсэн мөнгөндөө нүүрсээ бартрал өгөх гэсэн. Тэр нь бол тэг гарахгүй тэг гарна гэсэн үг. Аа, шинээр худалдаж авч байгаа нүүрс бол 100%. Аа, одоо биржээр худалдаж авсан нүүрсүүд л одоо одоо татвар галийн бүртгэлд орсон машинууд л одоо экспортод гарна гэсэн үг. Та тэгэхээр саяхнаас одоо ингээд зэсийг биржээр зарж эхлэх боломж нэгдлээ гэж шүү дээ. Тэгэхээр одоо зөвхөн эрдэнэтгэхгүйгээр ойдлогоон одоо зэсийг ч гэсэн биржээр зарах ийм одоо нөхцөлийг хуульчилсан гэж ойлгож болох уу? Одоо энэ уулуурхаан бүтээгдэхүүнүүд борлуулах одоо биржийн тухай хуулиар болол зөвхөн төрийн өмчлөлт компаниудыг компаниуд одоо биржээр заавал борлуулах хэрэгтэй. Аа. Тэгэхээр хувийн компаниуд бол сонголттой. Хувийн компаниуд бол гэрээгээ байгуулаа явж болно. Гэхдээ биржээр ч бас борлуулна. Одоо energy resource бол дандаа биржээр борлуулж байгаа. Аа, ягаад гэвэл одоо тэнд биржээр борлуулах нь илүү ашигтай байгаа.
зах зээлийн өрсөлдөөнд тэнд явж байна. Үн өрсөж байгаа тийм. Илүү давуу талтай учраас биржаар борлуулж байгаа. Тэгэхээр хувийн компаниуд өөрсдөө захиалга өгөөд оруулах нь бас нээлттэй. Тэгэхээр оюутгаад төр бол Монголын төр 34% эзэмшиж байгаа гэдэг утгаараа бас тэр 34% одоо зэсийг чигсэн магадгүй биржээр зарах боломжийг одоо ер нь хөрөнгө оруулагч талтай ярилцах боломж байгаа юу? Та юу гэж харж байна? Мэдээж байлгүй яах вэ? Монгол улсын хуулийг Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж болгоно л дагж мөрдөх ёстой. Гэхдээ дийлэн хувь нь бол хувийн хвшлийн гадаад дөрөнгө оролттой одоо хувийн компани гэсэн үг шүү дээ. Үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр өөрсдийнх нь сонголт ер нь бол биржаар борлуулах. Борлуулах нь бол нээлттэй гэсэн үг. Сая Баялагын сангийн хууль улсын хурлаар батлагдлаа тийм үү. Тэгэхээр ямар ч гэсэн 16 стратегийн ордоос дөнгөж 7-ны төрд үлдээд бусдын хувийнхан ямар нэгэн арга замаар ингээд суглаад авцсан байна гэдэг асуудал яригдсан. Тэгэхээр энэ дэр эдийн засгийн хөгжлийн яам яаж оролцож гээ? Эрдэнэс Монгол компанитай энэ асуудлаар бас шууд чиглэл өгч ажиллаж гээ. Манай улс бол эдийн засаг, манай улсын эдийн засаг өөрөө уул урхаагаас одоо дийлэнх нээцэлдэг ийм эдийн засагтай та экспортын бүтээгдэхүүний 96-7% нь бол дандаа уулуурхан бүтээгдэхүүн байдаг. Гадаад хөрөнгө оруулалтын 75% нь уулуурхан салбарт хөрөнгө оруулалт оруулдаг. Дотоодын нийт бүтээгдэхүүний 30% бол уулуурхан салбар бүрдүүлдэг. Одоо эдийн засаг сайн өсөд байна. Валютын нөөц ингэж ихсэж байна. Экспорт сайн байна гэдэг боловч одоо ард иргэдийн амьдралд төлөө одоо эдийн засаг Эдийн засгийн өсөлт наадахгүй байна тийм. Аж ахуй нэгж компаниудын хувьд бас хүндрэлтэй байна тийм. Одоо ковидын дараах хүндрэл одоо компаниудын хувьд бол одоо хүртэл байгаа л гэсэн үг. Тэгэхээр энэ одоо эдийн засгийн төрөлжлтийг хангах ёстой. Тэгхийн тулд одоо бусад салбаруудад тэтгэх ёстой. Бусад салбаруудад дэмжиж одоо босгож ирэх ёстой. Хоёрхан зам баг. Нэг нь бол төсвийн бодлогоор хөргөн. Энэ нь бол цалин тэтгэвэр тэтгэмж нийгмийн бүхэл асуудлуудыг одоо байнгын шаттай инфляцтай уялдуулж цалин тэтгэврээ нэмжин гэж асуудлуудаа шийдэж байна. Нөгөөх нь баялагын сангаар хойрлох хэв. Энэ баялагын сангийн хуулийн дотор ч одоо 3-4 санг одоо шинээр бий болгоод одоо яам тодорхой хэмжээгээр хариуцаад явах болж штэ. Тэр энэ дэр танаа эдийн засгийн хөгжлийн яам миний санаж байгааг их тэр хоригдлын сангийн хариуцж гинүү. Хөгжлийн сан. Тий, аа тийм баг. Хоригдлын сан хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам. Хөгжлийн сан. Эдийн засгийн хөгжлийн яам. Ирээдүйн сан байгаа. Энэ нь одоо төсвийн тухай хуулиараа сангийн яам дээр. Ингээд 30 хүртэл ингээд яг энэ өгөр ингээд хадгалагдтай байна. Тэгэхээр төсвөөс давсан орлогыг энэ хөгжлийн санд төвлөрүүлнэ гэж. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яам эдийн засгаа тэлжээж төсөв ашигтай давна гэсэн үг. Тэгэхээр бид бол бодлого хөгжлийн сан мөнгөтэй байна. Мөнгөтэй байна гэсэн үг. Тэгэхээр эдийн засгаа яаж одоо одоо өргөжүүлэх үү яаж эдийн засгийг доктортойгоор 10 жилийн хугацаанд өсгөх үү энэ бодлогыг эдийн засгийн яам сайн барьжээж хөгжлийн сан мөнгөтэй байна л гэсэн үг. Тэгэхээр хөгжлийн сан мөнгөтэй байх юм бол бусад одоо салбаруудад итэх бодлого руу бол хөгжлийн сан үргэгийг үздэг гэж харж байгаа. Тийм. Тэгэхээр танаа яам бол маш хариуцлагатай сонголт хийх гэдэг нь шүү дээ. Одоо энэ төр хоригдлогдсон арай гэж цугларсан мөнгийг яаж өөр ашигтай зарцуулах уу? Ямар одоо төслийн илүү үр өгөөж өгөх үү ашигтай байх уу? Эсвэл одоо алдагдлаа ороод дампуурчхаар тэм төсөл рүү өгчихгүй байх уу гэдэг дэр бол танаа яам маш хариуцлагатай сонголт хийх цаг байгаа юм байна шүү дээ. Хариуцлагатай байхаас өөр арга байхгүй. Тийм. Одоо бол дөнгөж сая байгуулагдлаа. Тэгтээ яаж одоо хөгжлийн санда мөнгө төлрүүлэх үү гэдэг дээр эдийн засгийн хөгжлийн юм бодлого чиглүүлж ажиллах хэрэгтэй. Тэгэхээр хувийн хвшлээ дэмжих хэрэгтэй. Эдийн засаг тэлэх гол одоо машин мотор нь бол манай хувийн хвшлийн салбар байх хэрэгтэй. Тэгэхээр хувийн хвшл одоо хөл дээрээ зогсож бизнесийг илүү өргөжүүлж яаж одоо төсөв өөр орлоготой орлого бүрдэн ингэж яаж одоо хөгжлийн сан мөнгөтэй болно. Эргээд бусад одоо жижиг дунд салбаруудад тэтгэх бодлогоодыг бол энэ хөгжлийн сангаараа дамжуулж одоо өрнөлтүүлж ирээдүйн Монгол улсын томоохон хөгжлийн одоо төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх боломжийг бүрдүүлэх гэсэн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол засгийн газар хэдийгээр одоо экспортыг дэмжсэн бодлогыг одоо явуулнаа,
хувийн хвшлүүдэд дэмжнэ гэж байгаа боловч яг бодит байдал дээр төдийлөн дэмжиж чадахгүй байна. Татвар янз бүрийн одоо хүн суртлаар ингээд хувийн хвшлээ улам боомлоод ингээд бүр бизнес хийхээс салахад хүргэж чинь ийм нөхцөл байдал үүсэт байна л та. Тэгэхээр энийг яаж одоо эргээд хэвийн голдролд нь оруулах боломж байна гэж харж байна. Тэр реформны шинжтэй хийх ажлууд бол маш их байгаа. Манай дараачийн одоо эдийн засгийн дулгуур экспорт бүтээгдэхүүнийг нэмэх гол салбар бол хөдөө аж ахуйн салбар гэж байна. Хөдөө аж ахуйн салбарыг бол бие даасан эдийн засгийн одоо хөрөнгө оруулалт хувийн хвшил хийгээд аваад явах юм бололцоотой юм салбар болгож хөгжүүлэх бол зайлшгүй шаардлагатай. Ингээ хүрээндээ бол олон урамшуулал татаасыг бол үе шаттай бууруулах хэвээр. Ер нь татаасыг бол байхгүй болох хэвээр. Гэхдээ татаас юун дээр байх вэ гэхээр одоо байгалийн гамшиг, онцгой байдлын ийм эрсдэлтэй үед одоо малчтай хамгаалах энэ бодлогууд бол тэрэн дээр бол татаасууд явж явах хэвээр. Хөдөө аж ахуйн салбарын одоо хүнсний үйлдвэрлэлүүдийг хангах одоо шин технологи, ноу-хау нэвтрж байгаа технологиуд дээр оруулж ирж нэвтрүүлж байгаа энэ технологиудэр бол татаасыг бас өгч явах хэрэгтэй. Ийм тэрнээс бусад одоо татаасуудыг урамшууллуудыг бол ер нь бол байхгүй болох. Одоо тэгжээж энэ өөрөө өсөж дөрмж ингэж явах хэрэгтэй. Тэгжээж бид даасан эдийн засгийн бодлого бол явах хэрэгтэй. Ялангуяа энэ арьсшир, ноос ноолуур, газар тариалангийн гурилтай. Энэ бүтээгдэхүүнүүд дээр дандаа энэ татаас төрөөс одоо урамшуулал өгч одоо зах зээлийн үнээс доогуур одоо худалдаж аваад дээр нь одоо гарсан илүү зардлын одоо компанид нь урамшуулал татаас хэлбэрээр өгч байгаа одоо компаниуд ингэж явж байна. Тэгэхээр ч одоо энэ таны хэлж байгаагаар бол энэ ноос ноолуурын урамшуулал, тэр улаан буудайн урамшуулал гэдгийг одоо байхгүй болно. Тэгэхээр ч одоо энэ газар тариалан мал аж ахуй чинь бас ингээд сөхрөд унчих үедээ гэсэн болгоомжлол байна. Тий, аливаа нэгэн одоо саад, хориг саад одоо квот экспортыг хориглосон тогтоол шийдвэрүүд бол өмнөх жилүүд дээр бол гарсан байдаг. Тийм ямар нэгэн одоо нэг салбараа хөгжүүлэх гээд хориг саадыг нөгөө талдаа ингээд нөгөө гараараа тавьж өрсө болохгүй. Тэгэхээр энэ Шинэ Зеландийн жишээ байж байгаа. Тэгэхээр манай эдийн засгийн хөгжлийн ам судалгаа олон улсын бас ингээд судалгаануудыг хийгээд яаж одоо эдийн засгаа либералчлах вэ? Яаж салбаруудаа бие даасан болгож хөгжүүлэх вэ? Ингээд аваад үзэхээр манайтай яг ойролцоо 4 сая хүн амтай, 32 сая толгой малтай, хөдөө аж ахуйн эдийн засгийн ийм орн байж байна. Манай одоо 70 сая толгой малаас одоо 2 дахин бага мал аж ахуйтай байж байна тийм. Тэгэхэд улсынхны эдийн засгийн жилийнх нь дотоодын нийт бүтээгдэхүүн экспорт орлого нь 56 тэрбум амрикт долларын орлого болдог. Тэгэхээр манай нийт одоо эдийн засгаас 5 дахин том гэсэн үг. За 4 дахин том. Одоо Шинэ Зеландийн сангийн сайд байсан Майкл Дуглас гэдэг сангийн сайд 74 онд эдийн засгийн либералчлалын бодлого яг энэ салбар дээр авч хэрэгжүүлсэн. Тэгээд энэ дээр бас яг манайхтай ажиллах бүх юу одоо салбар нь бол татаастай байж гисэн. Тэгээд татаасыг ер нь хаачмаар ингээд ерөөсө бууруулад ингээд татуу арга хэмжээ авсан юм бэл. Тэрнээс хойш нэг хэсэг хүнд байдалд бол орсон. Гэхдээ эргээд салбар нь маш богино хугацаанд эргэж сэргэсэн байж. Гэхдээ компаниуд маш их хэмжээгээр бол ингээд дампуурна гэж тооцчихсан бол бас тэгээгүй. Эргээд нөгөө санхүүчлэлтийн тал дээр дэмжлэгүүдийг өгч эхэлсэн байж. Гэхдээ зээл байдлаа. Гэхдээ зээлийн салбар дээр зээлж болно. Гэхдээ татаас биш. Ерөөсөө ингээд татаас урамшуулч ерөөс тон дээр л анхаарат байдаг. Одоо 1000 тон улаан буудаа одоо хураах байсан бол тэргээ 1500 болгол илүү их одоо нөө татаас авах те урамшууллаа тэнцэнээс авах гэдэг тон дээрээ ингээ анхаарат байдаг. Одоо мал аж ахуйгаа өсгөх дээр хүртэл ингээл тон дээр анхаарат байдаг. Тэнд бол чанар дээр анхаарч эхэлсэн чан илүү өртөг үн өртөг шингээсэн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрүүдийг байгуулж гэж одоо экспорт орлогуудыг нэмж эхэлсэн байж. Манай тэгэд яг энэ жишгийг одоо хэрэгжүүлэх боломж байна уу? Одоо хараад ах тийм харьцангуй энэ тал руугаа жоохон анхаарахгүй байна уу? Орхигдуулаад байна уу гэж хараад ах юм. Бүрэн боломж баг. Манай бид
бол дэлхийн одоо зах зээлийн хоёр том хөрш одоо гүрэн дунд оршдог ийм орн. Дэлхийн хоёр дахь том эдийн засаг бүтнээр Хятад ард улс. Хүнсний одоо юу л энэ бүгдийг авах боломжтой. Тэгэхээр бид бол чанар дээр анхаарад стандартыг сайн хэрэгжүүлээд ингэж чадах юм бол бид бол манай хөдөө аж ахуйн салбар бол 10 дахин үр ашиг дээшлж өсөх юм болцоотой гэж харж байгаа. Дээрээс нь олон улсын худалдааны одоо гэрээ хэлцээрүүдийг одоо эдийн засгийн хөгжлийн хам хийгээ явж байгаа. Орсон холбооны улстай чөлөө худалдааны хэлцээр хийгдэж байна. Энэ нь эргээд 3 төрөл дээр хөдөө аж ахуйн салбар дээр одоо мах, арьс шир, ноос нолор нийтдээ 375 бараа бүтээгдэхүүн дээр гайл үн тарифын татваргүйгээр Орсон холбооны улс руу болон Дундад Ази, цаашаа Европын улс орнууд руу экспортод манай бүтээгдэхүүн гарах боломжийг бол нээж байна. Тэгэхээр Оростой хийсэн худалдаа бол өнгөрсөн хугацаанд маш их алдагдaltaй явж ирсэн. Ялангуяа тэр гайлын тариф бол Оросод бол манай Монголын бүтээгдэхүүн дээр чинь маш өндөр татвар тавиад байдаг ш. Тэрнээс чинь болоод бид нар одоо алдагдaltaй худалдаа хийгээд яваад ирсэн ш. Тэгээ худалдааны балансын хувьд бол Оросын холбооны улстай харьцуулахад бол бараг л 0 шахуул гэж харж байна. 97% нь бид Оросоос бараа импортлоод өгдөг. Орсон холбооны улс манахаас 2-3% хүн хийх юм байна. Тэдний хавдаг гэсэн. Тэгэхээр энэ худалдааны балансаа бид одоо шалгах зарчим нээцэх хэрэгтэй. Энэ хэлцээр бол үндсэндээ айгүй сайн амжилттай явж байгаа. Энэ ондоо багтаад худалдааны хэлцээр бол байгуулагдчихна гэж харж байна. Наа чи их айтайхан мэдээ байна л да. Тэгэхээр Монголоос 375 нэр төрлийн бүтээгдэхүүнийг ямар ч гэсэн одоо авч байгаа тарифасаа хэдэн хувиар тариф уурах юм бол? Ерөөсөн 0 гэсэн үг. Үгүй ээ, татваргүй оруулахаар уу? Импортын татвар авахгүй л гэсэн үг. Бараг 30-40% авдаг гэсэн тий. 50 хүртэл авдаг бас. Зарим бараг бүтээгдэхүүн дээр 30-40%-с тэгэл ингээл 50 хүртэл. Тэгэхээр ямар ч боломжгүй юм бол хаалттай л гэсэн хөрсөлдөх ямар ч боломжгүй гэсэн. Тэр одоо Оросын зах зээл бол Монголд бол нээлттэй болж байгаа. Нээлттэй болж байна гэсэн. Нээлттэй болно гэсэн үг. Хэлцээр эцсийн байдлаар амжилттай одоо үзэглээд ингэх юм бол нээлттэй болно гэсэн үг. Тэгээ яг үнтэй ижилхэн бид бүгдээр Хятад ард улстай бас худалдааны эдийн засгийн худалдааны одоо хэлцээр бас хийж эхэлж байгаа. Нэг цонхны худалдааны бодлогыг явуулж эхэлж байгаа. Энэ нь олон улсын худалдааны бодлого. Хоёр хөрштэйгээ гайлын одоо системийг одоо нэгтгэж одоо нэг одоо галийн бүрдүүлтөд өөр өөр юмнууд шаардахгүйгээр материалуудаа нэг болгох тарифд ойролцоо байх тий. Тэгээ ойролцоо ижил тэгш ерөөсөө л тэгш тэгш байх хэрэгтэй гэсэн зарчмыг баримтлна. Хөрш орнуудтайгаа худалдааны чөлөөт худалдааны хэлцээрүүдийг хийх Солонгос улстай бас эдийн засгийн чөлөөт харилцааны бас хэлцээр одоо бас хийгээд эхэлсэн явж байна. Япон улстай 16 онд чөлөө худалдааны гэрээ хэлцээр хийсэн тэ. Ингээд бид улс дэлхийн улс орнуудтайгаа ингээд чөлөө худалдааны бодлого ингээд хэрэгцээ ашигтай тий. Хийгээд эхлэхээр бидэнд чөлөө худалдааны бодлого бид гаргаад Монгол улсад хөрөнгө оруулалт хийх таатай орчин бүрдэж байна гэсэн. Ийм асуудлуудыг хийгээд эхлэхээр дотооддоо бидрээс бас шалтгааллах ажлууд байж байгаа. Импорт экспортод гаргаж байгаа бараа бүтээгдэхүүнээ одоо материалуудыг бүрдүүлэх зөвшөөрлүүдийг авах гэдэг 2 сарын хугацаа зарцуулдаг байсан бол бид 10 хоногийн дотор авдаг болох энэ нэг цонхны цахим системийг бүрдүүлж гин гэсэн. Тэгэхээр энэ хүн цуртлууд олон үе шат дамжлагуудын ийм олон зөвшөөрлүүдийг авахгүйгээр төр өөр дээр байгаа бүх мэдээллүүдээ дотор өөрсдөө аваад боловсруулад зөвхөн бараа бүтээгдэхүүнээ одоо их усрын нотлох энэ материалуудыг аваад ерөөс 10 хоногийн дотор экспортын зөвшөөрлүүдийг олох энэ ажлууд хийгдэж байгаа. Гэхдээ манай улс зүгээр одоо хэдийгээр ингээд чөлөөт худалдааны хэлцээр хийгээд ингээд айтайхан боломж бүрдүүлж байгаа гэж байгаа боловч нөгөө талдаа хууль эрх зүйн орчин бас дутагдaltaй байгаа юм шүү. Наад зах нь худалдааны хуультай болоогүй л явж байна шүү дээ, тий. Тий, хууль эрх зүйн орчин бас геополитикийн маш олон орнуудтай харьцах маш чухал хууль байдаг. Энэ дээр бас болгоомжтой хандах хэрэгтэй. Бид бол дотоод худалдаагаа хэрэгжүүлэх хуультай байж болно. Ямар бараа бүтээгдэхүүнүүдийг хэрэгжүүлэх вэ? Зөвшөөрлүүд нь яаж авах вэ? Экспорт импортын зөвшөөрлүүдийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг. Одоо бол салбар бүрийнхээ салбаруудынхаа хуулиар зохицуулагдсан явж байна. Тэгэхээр бол хууль эрх зүйн орчин бол худалдаан дээр бол нэг тийм
саад болсон асуудал байхгүй. Хамгийн гол нь саадгүй нэвтрэх энэ болцоонуудыг хангах энэ дүрм журмуудаа сайжруулах ажлууд л бидэнд хэрэгтэй байгаа. Дээрэс нь улс орнуудтай ололцсон хэмжээнд одоо худалдааны ололцсон түншлэлийн гэрээнүүдийг бол хийх зайлшгүй шаардлагатай байна. Одоо наад зах нь энэ худалдааны хуулиа олон улсын жишгт нийцсэн байдлаар ингээд хэрвээ боловсруулаад баталчих юм бол бас энэ хэмжээгээр энэ худалдааны асуудал бол илүү чөлөөтэй, илүү нээлттэй болох боломж харагдаад байна л та. Тэгээ одоо улсын хурлууд бол ингээд удаан дуншаад батлагдаж өгөхгүй, орж ирэхгүй л байна. Тий, улсын хурл дээр байгаа. Гэхдээ ер нь хамгийн чухал хууль бас манай яам дээр бас боловсруулагдаад явж байгаа. Одоо юу? Уулуурхаан бус экспортын хууль. Энэ нь өөрөө бусад салбаруудын экспортыг нэмэгдүүлэх юм хууль болж байгаа. Энэ өөрөө маш чухал хууль болж байгаа. Эдийн засгийг солонгох гэдэг байгаа. Тэр чигээр төрөлжүүлэх хууль. Тэгэхээр зөвхөн уулуурхаан бүтээгдэхүүнээс биш бусад салбаруудаа энэтэй бол аялал жуулчлалын орн, хөдөө аж ахуйн бүхэл одоо асуудлууд нь орно. Аж үйлдвэр нь орно. Одоо ноу-хау, технологийн IT-ийн асуудлууд нь орно. Энэ уулуурхаан бусад салбарын экспорт хийж болох бүхэл худалдааг энэ хуулиараа бас зохицуулах хууль байж. Энэ хууль ч одоо хэзээгээр яг бэлэн болоод энэ хаврын чуулганд амжих уу? Одоо энэ хаврын чуулганд ч арай амжихааргүй л. Ер нь бол бэлэн болцсон засгийн газар танилцуулах хэмжээнд бол бэлэн болоо явж байгаа. Тэгэхээр та бас байгаль орчны дэд сайдаар жилийн орчим хугацаанд ажилласан баха. Тэгэхээр энэ хугацаанд бас тэр байгаль орчныг хамгаалах чиглэлд бас тодорхой зардал тусах тал дээр бас нэлээд анхаарч ажилласан байна гэж харсан шүү дээ. Тэгсэн 22 онд нэг жилийн хугацаанд байгаль орчны дэд сайдаар томлогдоо ажилласан. Ногоон одоо санхүүжилт, ногоон эдийн засгийн чиглэл рүү илүү анхаарч ажилласан байж. Тэгээ илүү их олон улсын гадаад харилцаа талыг бол хариуцж ажилласан. Тэгэхээр олон улсаас мөнгө татаж оруулж ирэх. Энэ чиглэл рүү одоо энэ байгаль хамгаалах зардалд тусгах асуудал төр тий. Зөвхөн одоо энийг ингээд хэрэгжүүлэхэд одоо төсвөөс төр дангаараа шийдэх ямарч боломжгүй шүү дээ. Жилдээ 15 тэрбум амрикт доллар зарцуулж байгаа энэ хөрөг амлалтанд хөрөх ийм тоцлолууд гарсан байдаг. Өөх, тэгэхээр чи манай асуу хараач хөрөхгүй шүү дээ, тий? За 15 их найд юм байна шуучлаар. 15 их найд гэсэн нэг зөв ерөнхий тоцоо байдаг. Тэгэхээр өсвийн талыг одоо ингээд ганцхан байгаль хамгаалалт зарцуулаад яугаар намдах вэ гэдэг нь. Тэгэхээр одоо байгаль дээлтэй дэм технологиудыг л оруулж ирж нэвтрүүлэх гэсэн. Энэ дэр хамгийн нэгдүгээр асуудал сэргийгдэх эрчим хүчний асуудлыг шийдвэрлэх ёстой. Ногоон барилгын асуудлуудыг шийдвэрлэх хэрэгтэй гэдэг. Ингээд дандаа технологийн юм үнэтэй хөрөнгө оруулалт санхүүжилтөд шаардсан ажлууд байдаг. Эргээд энийг санхүүжүүлэх санхүүгийн схем бас байх хэрэгтэй. Энэ хүрээн дээр бол бодлогоодыг анхаарч ажиллаж бас. Тэгвэл байгаль хамгаалах одоо итгэлцлийн сан байгуулах ажлыг анх ажлаа аваад ажил хэсгээ ахлаад ингээд санаачилж ажиллаж эхэлсэн байж байгаа. Итгэлцлийн санга. Итгэлцлийн сан. Тэр нь тэр яах вэ одоо? Энэ итгэлцлийн сан болохоор олон улсад бүртгэлтэй TNC гэдэг байгууллага байж байгаа. Энэ байгууллага Америкийн нэгдсэн улсад бүртгэлтэй юм Америкийн компани байж байгаа. Маш олон улсад одоо амжилттай яг энэ чиглэлээр төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээ, амжилттай хэрэгжүүлээд эхэлсэн. Олон тэрбум Америк долларын маш том сан байдаг. Тэгээ Монгол улсад хэрэгжүүлэх дараагийн 15 жилийн хугацаанд хэрэгжүүлэх одоо сан байгуулсан. Одоо энэ нэтгэлсэн сан байж байгаа. Байгаль хамгаалагч чиглэл. Тийм. 298 сая Америк долларыг дараагийн 15 жилд одоо зарцуулах ийм санг бол сая байгуулад өнгөрсөн 7 өнөخت бол гэрэн дээр гаруусах зураад сан бол байгуулагдсан байж байгаа. Жишээлбэл би одоо жишээлбэл байгаль хамгаалах тодорхой хэмжээгээр өөрийнхөө амьдарч байгаа орчноо хамгаалах одоо тодорхой хэмжээгээр өөрөө хариуцлага хүлээлээ гэхэд танай сангаас одоо итгэлийн сангаас тэр хэмжээний хэр хугацаанд зээл авах боломж гарах юм? Ер нь 3-5 жилийн хугацаанд энэ дунд хугацааны зээлүүд бол хогтно. Зээлийн хүү бол ногоон зээл бол маш бага байдаг. Ер нь 3% бага. Гэхдээ яг энэ одоо бол дүнгэж байгуулагдсан ингээд эргээд журам дүрм журмуудаа боловсруулад ингээд тогтоод эхлэх баг. Ногоон эдийн засг гэдэг утгаар нь та байгаль орчны дэд сайд байх үедээ эхлүүлсэн ажлаа одоо эдийн засгийн хөгжлийн дэд сайд байхдаа үргэлжлүүлэх юм боломж бас давхар гарч ирэм байх гэж харлаа шүү дээ. Яг зөв. Тэгээ үргэлжлүүлээд сангаа бол байгуулж чадлаа. Гэхдээ энэ бол маш олон хүмүүсийн бас ингээд оролцож
байгуулагдсан сан байж байгаа. Тэгэхээр энэ санг бол эргээд Монгол улсад маш олон төслүүдийг хэрэгжүүлэх боломжтой болох сан байж байгаа. Тэгэхээр байгаль орчин дээлтийн хүлэмжүүдийг байгуулах, ухаалаг хүлэмжүүд, гэр оролт, одоо нар салхины эрчим хүчний их усруудыг хангах, тэнцэнэ айл өрхөөс дулаана хангах, ийм бололцоонуудыг хангах, ийм сайн төслүүдийг хэрэгжүүлэх, байгаль хамгаалах, малчтад ор нутгийн хөрөхөд хэрэгтэй ийм төслүүдийг хэрэгжүүлэх ийм боломжууд бол энэ сан нэгдэж байгаа. Эргээд олон улсаас одоо дахиж одоо мөнгө босгох, сангаа өвшөөл өргөжүүлэх, өвшөөлөн 300 сая долларын сан, тэр бүм Америк долларын санд ч хүрэх юм бололцоотой ийм сан байж байгаа. Тэгэхээр энэ өөрөөр эргээд урт хугацаанд өөрөө бидасан ийм сан болоод энэ салбарт ногоон эдийн засаг, ногоон санхүүжилтийг одоо санхүүжүүлэх ийм ногоон эдийн засаг ер нь эхэлж гэнэ гэсэн үг энэ сан байгуулагдсанаар. Тэгэхээр та өөрөө Америк нэгдсэн улсын одоо Нью-Йорк хотын тэр Беркли коллежийг төгссөн гэж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө одоо яг хувийн одоо мөнгөөрөө төлж явсан уу? Эсвэл нөгөө боловсролын зээлийн сангаас бас тодорхой хэмжээгээр дэмжлэг авсан юм болов? Би өөрийнхөө хувийн одоо хөрөнгө санхүүжилтээр одоо сургалт сурсан. Манай эцэг их бизнесийн салбарт байсан. Төрд ер нь манай ээж бол их эмч. Манай аав бол цагдаад байсан. Ийм хүмүүс тэгээд ер нь сүүлийн олон жил бол бизнесээ салбарт ингэж явж ирсэн. Тэгээд тэр үед бол ямар нэгэн төртөө холбоотой ямар ч миний хувьд ямар ч ойлголт байгаагүй. Арай алга байгаагүй л гэж юу? Ер нь арай алга байхаас гадна ямар нэгэн тийм төрийн сангаас ямар ч тийм дэмжлэг тийм юуг бол илүү одоо ингэж хөөцөлдөж харж ерөөсөө явж байгаагүй. Тэгэл ерөөсөө өөрийнхөө санхүүжилтээр сураад л хөдөлмөрөдлөө тарьсан. Мэдээж бас илүү цагийн ажил хийх ажлууд байна. Дадлагжуулах ажлууд байна. Америкт бас тэгэл хийгээл бусад залуучуудтай ажиллах нь тэгэл сураал хөдөлмөрлөл тэгэл ирсэн. Та ингээд Америкт бол олон улсын худалдааны чиглэлээр мэрэгшээ төгссөн. Тэгээ Монголд ирээд бол тэрийгээ бол хэрэгжүүлээд ямар ч гэсэн 3-4 томоохон компанид бол гүйсэх захирлын албан тушаалыг хашиж исэн байна. Тэгээ тэрийгээ эргээд ингээд төрийн албанд ороод ингээд дараа нь улс төрлөө ороод ирэхэд нэлээд олон сорилттой тулгарлсан гэж байна шүү дээ. Тэгэхээр одоо хувийн хөвшил төр улс төр гурав бол өөр өөр орчин учраас тэр хэмжээнд та дасан зохицоод бас түүхтэйсэн гэсэн үг. Ер нь тийм. Ерөөсө бизнесийн тат орчин бүрдүүлэх хэрэгтэй юм байна. Салбаруудыг шинжлэх хэрэгтэй юм байна. Хүн зөртлийг арилгах хэрэгтэй. Хүн зөртлийг арилгах хэрэгтэй гэдэг энэ үүднээс их ажиллаж байна. Тэгээд ер нь сангийн яамд ажиллаж байгаа хугацаанд санхүүжилтийн ил тод нэлттэй системийг бас бүрдүүлсэн байдаг. Олон үе шатуудыг багасгаад цахим системээр санхүүжилт нь өсөлтөд илгээгдээд эргээд ордог. Тэгэхээр гар утсан дээр 19 онд гар утсны аппликейшн нээж сангийн яамны төсөв хөрөнгө оруулалтын санхүүжилт. Тэгэхээр нөгөө нэг шууд гар утснаасаа хараад аль ямар албан тушаалтан дээр ямар аль байгууллагууд дээр хэд тунжин гэдэг нь бол харагддаг. Эргээд санхүүжилт оруулаад шууд нөгөө буцаад байгууллагуудаараа дамжиж ордог гэсэн бас шууд компани данс руу төрийн сангаас шилждэг. Ийм 3 хоногийн дотор шилждэг. Ийм системийг бүрдүүлж эргээд нөгөө ил тод нөгөө нэг санхүүжилтийн төсөв өөрөө ил тод байх хэвээр нээлттэй байх хэвээр шударга зарч одоо сахилах баттай байх хэвээр гэдэг энэ нэлтүүд одоо зарчмыг энд хийжсэн. Байгаль орчны яамн дээр болохоор энэ байгаль орчны үнэлгээний тухай хууль байгаа, журам байгаа. За энэ хуулийг бол одоо шинжилгээд явчих. Тэр тэгэхэд л тэнд бол шинжлэх шаардлагатай гэж харжсэн. Тэр нь өөрөө бүх салбарын бизнесүүдийг бас ингээд боомлж өгдөг. Маш их хүн суртлын тийм юу байж дээ. Тэр хүн суртлын та арилгач чадсан. Одоо тэрэн дээр одоо баян чадаагүй. Чадаагүй. Тэнцээ чадаагүй. Яагаад? Тэнцээ чадаагүй. Тэгэхээр тэн дээр одоо бүх салбаруудаа уул уурхаа, аялал жуулчлал, барилга, дэд үтэц, одоо дэлгүүрийн үйлчлэгээ өсчөн хүртэл бараг л байгаль орчны үнэлгээ хийлэгдэх юм хөлтэй. За тэгээд энэ хуулийг нь аваад үзье. Яг хуулийн дагуу дүрм журмаараа хэд тоног, хэдчлэн албан тушаалтан хэдэн үнийн гараас их зөвлөлдөг гэдэг ингээ аваад үзэхээр календарын 285 хоногийг зарцуулдаг. Ганц байгаль орчны үнэлгээ хийх гэж бараг бүтэн жил явдаг гэж юу? Бүтэн жил хуулиараа ингэж явдаг.
Тэгэхээр энэ өөрөөр жинхэнэ том хүнд суртал байж. Тэгэхээр энэ бизнесийн бүх салбарыг бомлдог. Хүмүүс нэх төдийлөө ойлгодгоо мөртлөө тэмдтэй юм байдаг. Тэгэхээр энэ нөгөө байгаль орчны үнэлгээг зайлшгүй хийх шаардлагагүй салбарууд байж чинь тийм. Үйлчлэгээний салбарууд. Тэгээ байн байн дахиад 5 жил тутамд нэг дахиад хийц үнэлгээгээ дахиж хийгээд байх шаардлагагүй. Одоо тийм зайлшгүй байгаль орчинд нөлөөлөх одоо уулуурхай хүд ажихуу тийм. Тэрийн өнөөд хүд ажихуу ингээ хийгээд явах хэвээр босод зам барилга одоо эн дээр ингээ заалчгүй ингээ салбаруудын цөөлөх үе шатуудын багасгах энэ журмуудын өөрчлөл хуулийн өөрчлөл гэдэг асуудал. Та тэгэхээр хуулийн өөрчлөлийг санал тавиад хийж амжаагүй. Хийж амжаагүй явсан. Тэгээд эдийн засгийн хөгжлийн яам дээр яриад бид нөгөө макро эдийн засгийг докторжуулах бас засгийн газрын тогтоол гаргаад зарим салбаруудыг шинжлэх хүрээнд энэ хуулийг оруулж өгсөн байж. Тэгээд энэ хүрээнд энэ хуулийн шинжилэл бол одоо бас засгийн газартай саналуудаа аваад сайхнаас орж ирээд ингээд эдийн засгийн хөгжлийн яамаас хяналт тавиад ингээд явуулж байгаа. За та амгуул хідүүлэвэ. Ер нь одоо өөрийнхөө одоо энэ улс төр тэмдлэд карьер өсч байгаа хүний хувьд бас гэр бүлдээ цаг зарцуулах шаардлага гардаг л багтаа тийм. Амбул эхнэр 3 хүүхэдтэй. Аа 2 охин, 1 хүүтэй. Аа бүгд дунд сургуульд явдаг. Аа гэр бүлдээ мэдээж цаг зарцуулах нь хамгийн чухал. Аа тэгээ бас төрийн ажил хийгээд ингээд цаг наргүй ингээд ажил ихтэй байдаг. Тэгээд хагас утсанаар ажиллана. Заримдаа ингээд чөлөө цаг гарахаараа ер нь бол гэрлугаал гэртээ илүү чөлөө цагаа өнгөрөх амрах. Амрахал боддог. Тийм л болцсон байсан. Тэгээд ингээд эргээд тарахад бол цаг хугацаа маш хурдан явдаг. Хүүхдүүд маш хурдан том болцсон. Одоо хүүхдүүд нь бүгд эрэ дунд сургуульд үү? Эсвэл дунд сургуульд. Тэ ахлах сургууль, том н ахлах сургуульд 10 дугаар анги. Тэгээд дунд баг 2 нь дунд сургуульд эргээд ингээ харахад бас завгүй явсаар байгаа лээ. Эхнээсээ нэхэл төвчтэй хүн байна да. Таныг одоо ингээд гэрийн бараа харахгүй нэг бизнес гэж яваал, нэг төрлийн альбом гэж яваал, нэг улс төр гэдээ одоо бүр ч одоо ер нь хувь нэмрээ оруулах нь багал байна гэд ойлгогдгийл юм байна өөрийн чинь тий. Тийм би бас баярлж авдаг илүү тэр тал дээр ажил ойлгож дэмждэг. Илүү амар тайван ажиллаа явуулахад ар гэртээ санаа зовхгүй явдаг. Тэгэхээр сайн хань ажил өрөөхтэй сайн аваад ар гэр хамтдлаа сайн хаваа явжгаад их нартаас баярлаа гэж хэлэх хэлмээр байна. Хувийн бизнес байдггүй. Хувийн бизнес хэд хэдэн салбарууд дээр 10 гаруй жил бас хувийн бизнес хийж явсан. Эргээд бас энэ төрд ажиллах хугацаанд бол гэр орон хувийн ажил бол үндсэндээ орхигдсон юм байдалтай байгаа. Тэгэхээр энэ өшөөний ажлуудаа сайжруулах шаардлага бол байгаа. Тэгээд хувийн бизнес хүндэрсэн гэсэн. Хүндэрсэн тэгээд. Аа, эхнэртэй нь авч явна уу тий? Эхнэр бол авч явна. Аль чиглэлээр үү? Одоо л яг нэг барилгын салбарт хөрөнгө оруулалт хийгээд тэгээд явц. Аа, барилгын салбарт л ажиллаж байгаа бай тий. Аа. Тэгээд хүүхдүүдтэй нь одоо ингээд эхнээсээ ингээд дунд сургуулаа төгсгөх гэж байна. Ер нь дараагийн одоо аль сургуульд яаж явуулах вэ? Боловсролыг яаж анхаарах вэ? Ямар мөрчлөлтэй болох вэ гэж бас бодчлаг багта та. Тэгээд хүүхдүүдэд ойлгуулах бас тэрийг нь одооноос өөрийгөө таньж мэдэж, одооноос өөрийгөө нээж, юунд сонирхолтой, ямар ажил хиймээр байна гэдгийг бас байнга ярилцаж, бас эхнэр өтөөр бас ярилцаж, хүүхдүүдтэйгээс тэрийг нь нээж ингэж явах гэж бас хичээдэг. Манай том охин бол өөрийгөө тодорхойлцсон байлаа. За. Одоо биологи, химиг их судалж байна. Тэрнтэй их сонирхолтой хичээлээ ингэж илүү цагаар хичээлж ингэж явдаг. Эргээд өөрөө эмч болох юм сонирхолтой. Энийх ха төлөө бол зөв одоо ингэ шулуудаа тэрний ха төлөө ингэ хичээлээ ингэ явж. Аа манай дунд охин бол одоогор мэдхгүй байна гэжлаа. Тэгээ баг хүү бол өөрөө физикч болно гэсэн нэг тийм их сонирхолтой юм бас ярьж байлаа. Тэгэхээр бас тийм тэг физик шинжлэх ухаан их эртнээс сонгож байгаа юм даа. Тийм их шинжлэх ухаанд их сонирхолтой, физик сонирхолтой тийм хөөхтэй байна гэж бид нэр өргөхэд харсан. Тэгтээ арай бага байгаа. Тэгэхэд цаашид бас нөгөө хамгийн гол нь мэрэгжил боловсролоос гадна хөөхтүүдийн авяас чадвар их чухал. Амьдралд бас чадвартай, авяастай байх хэрэгтэй. Тэр үднээсээ бас хөөхтүүдээ бас нөгөө хөгжмийн боловсрол мэдлэг эзэмшигчтэй бол бас их анхаарч багаас нь бас сургаж хэвчээч одоо хэрэгжүүлж авсан. Хэдийгээр урлагийн хүн болохгүй ч гэсэн та бас хүүхдүүдээ өөр мэрэгжил сонгож байгаа ч гэсэн давхар бас урлагийн мэдрэмжтэй болохт нь дэмжиж явдгийм байна л гэж ойлгох уу? Тэгээ манай
том охин төгөлдөр хураар одоо 5 жил хичээлж байгаа. Энэ олон улсын тэмцээн уралдаануудад бас их явдаг, их амжилттай оролцдог. Их сайн сураа явж байгаа. Дунд охин хийлд дардаг. Заавалчгүй энийг илүү цагаар чи сурах хэрэгтэй гэж ингэж бүрээ яддаг. Тэгэхээр ингээд хөгжим сурах хэрэгтэй, спортоор явах хэрэгтэй гэдэг ингээд. Тэгэж эхлээд нэг хэсэг хугацаанд ингэснээр дараа хүүхдүүд өөрсдөө аяндаа тэрнтэй дуртай болоод ингээд цаашдаа өөрөө ингээд шахалтгүй ингээд аав авчдаг юм болчтой юм байна лээ. Аа дураар нь ингээд явах юм бол бүгд ерөнхийдөө сурахгүй тэгсгэл хайх бах. Тэгэхээр тэрнтэй нь жоохон манай ихнэр бол хатуу байсан. Тэгээд яг сурах хэрэгтэй гэдээ одоо бол тэг сураад гайгүй явчих. За одоо ингээд эдийн засгийн хөгжлийн яам бол одоо энэ улсын хурл дээр одоо яригдж байгаа томоохон хууль тогтоолууд дээр бас хариуцсан хуулиудаа бас батлуулах тий хилцүүлэхт нь оролцох гэдэг асуудал ажиллахтэй л байгаа хэрэгтэй та. Одоо хамгийн сүүлийн аль хуулийн дээр ажиллаж байна? За одоо яг 25 оны жилийн төлөвлөгөө засгийн газраар батлаад их хурлд өргөн барих бэлэн болцсон байж байгаа. Монгол улсын одоо орлого юм байх юм байна. Зарлага юм байх юм байна. Тэнцвэржүүлсэн тэнцлэн юм байх юм байна. Засгийн газрын өрнө юм байх юм байна. Өрийн одоо бодлогын хэмжээг одоо дотоодын нийт төгтөхөний 40% одоо л 50 байгаа. 50-аас ингээд аажмаар эргэжлээс 45 40 гэдэг ингээд буулгах. А өрийн босгыг бууруулах. Өрийн бодлогыг тавьж байгаа юм байна. А төсөө алдагдлыг хуулийн хүрээнд одоо 2% хадгалж одоо барих цаашаад одоо 1.5 1.0 төсөө алдагдлгүй болох. Энэ бүх одоо энэ төсөө бодлогыг макро түвшинд нь бол бодлогыг бол гаргаж ирдэг ийм бодлогын баримтчиг. Ингээд төсөө хязгаар төсөө хийхдээ боловсруулагдаад явдаг ийм хуультай. Тэгэхээр бас их хамгийн чухал баримтчиг болж байна. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлаа гэсэндээ баярлалаа. Тэгэхээр одоо улсын хурал дээр энэ 2025 оны төсвийн ерөнхий төлөвлөгөө маягийн энэ төсвийн хүрээний мэдээллийг та бүхэн одоо боловсруулаад өргөн барих гэж байгаа юм байна. Тэгэхээр энэ одоо төлөвлөгөө чинь ямар ч гэсэн амьдралд хэрэгжих үсттэй төсвийг бодиттой тооцсон ийм төлөвлөгөө байгаасаа гэж хүсэж байна. Энэ төр танаа яам бас анхаарлаа хандуулж ажиллаарай. Ингээд амжилт хүсье. Баярлалаа танд. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэр зочны ярилцлагаар эдийн засгийн хөгжлийн дэд сайд төвдөн дөрж оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.